мөндөд үзэгчдээ, эрхэм мөндөд наадамчдаа. Тулгуур дөрөв байгуулагдсны 2231 жил, Их Монгол улс байгуулагдсны 811 жил, Ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 101 жилийн Баянгор аймаг байгуулагдсны 81 жилийн баяр наадмын адуун сургийн манлаа азарганы уралдаан гарааныхаа төхөөрөмж рүү явж байна. За өнөөдрийн баяр наадамд одоо тоосоо өргөхөөр газрын шандас турдан 34 одоо алтан дурд азаргнууд маань бүртгүүлсэн харааны зурхаа руу явж байна. За өнөөдрийн одоо баяр наадамд өмнө нь одоо бас Баянгор аймгийнхаа баяр наадамд төрүүлж яригдж байсан урдаа азаргнуудаас Баянгор аймгийн бөмбөр сумын угуул аймгийн алдарт уяаж Жаданбаагийн жимд энжгийн ягаан азраг мордсон байна. За аймгийнхаа баяр наадамд нэг төрүүлж хоёр яригдсан. За бүсийн наадмуудад бас олон төрүүлсэн азраг байгаа. За мөн одоо Баянгор аймгийн богд сумын уяаж Дандрын жүлтмийн цоохор азраг мордсон байна. За 2020 онд Баянгор аймгийнхаа баяр наадамд соёолоо яригдж байсан азраг энд мордсон байна. За мөн одоо Баянгор аймгийн Үлжид сумын аймгийн алдарт уяаж Нэмжилмаагийн Эрдэнэ хотын борлог азраг мордсон байна. За хязгаарлан соёолын насандаа Баянгор аймгийнхаа баяр наадамд одоо бас хайргаж байсан ийм одоо сурдаа азраг мордсон байна. За Баянгор аймгийн Баян сумын угуул аймгийн алдарт уяаж Жигмдийн Зэрэнчийн шарга азраг мордсон байна. За мөн одоо бас зээр талцаа азраг мордсон байна. За гэх мэтлэн одоо энэ 34 азраг одоо уралдгаар гарааныхаа зурхаараа одоо ингэж явж байна. За эрхэм мөндөд үзэгчдээ. Адуун сүргийн манлаа азрагны уралдаан маань одоо гарааныхаа төхөөрөмж рүү орж байна. За хэдхэн мөчийн дараа одоо урдан азраг маань гарааныхаа төхөөрөмжнөөс гарнаа. За одоо өнөөдрийн баяр наадмын одоо адуун сүргийн манлаа азрагны уралдаанд 34 удаа алтан дурд тоосоо өргөхөөр бүртгүүлсэн байгаа. За одоо төхөөрөмжний араар орсон байна. За одоо бас мордуудыг тайвшруулад зогсоож явах шиг байна. За гарааны төхөөрөмжийг одоо Баянгор аймгийн цэргийн ангийн одоо хамт олон хариуцаж зохион байгуулж байгаа. За 20 жилөө Тулгуур дөрөв байгуулагдсны 2231 жилийн Их Монгол улс байгуулагдсны 811 жил, Ардын хувьсгалын 101 жилийн Баянгор аймгийн баяр наадмын адуун сүргийн манлаа азрагны уралдаан гарааны төхөөрөмжн дээрээс нэгэн жиг цаахан ирэглээ. За урдаа азрагны уралдааныг 79 номертой Баянгор аймгийн бөмбөр сумын уяаж анх хоёрын яриа азраг өнгөлөө гараад ирлээ. За энэ наагур зээр дазраг Аранга аймгийн Батцангил сумын угуул Наран гэрлийн зээр дазраг одоо нөнгөн дээр гараад ирсэн байна. За 15 номерт Шаач ээжвтэй зээр дазраг Баянгор аймгийн Баатхан сумын угуул Улсын авраг малчин Сэмнэгийн хүү аймгийн алдарт уяаж Болч сүхийн буян зээрд гэдэг газар гараад иржээ. Аранга аймгийн төвшрүүлэх сумын угуул Цагаан аймгийн Буян Баатрын онгон буян зээрд гэдэг газар урагш ороод ирлээ. За энэ ардаар ураг дээр явж байгаа спорт нээлттэй уул азар бол Баянгор аймгийн Жаргалан сумын Молор хэдэн мөрийн спорт ууштай холбооны дөрвөн аймгийн зам давгийн сайн бэлгийн уул азар ардаар гарч ирсэн байна. За хэр азрагны саатал дээр Баянгор аймгийн Баян цагаан сумын угуул аймгийн алдарт уяаж Харамчгийн дэхвтээ хараазраг тэрэгний эзэр азрагн дээр орж ирлээ. За харин шар уцтай хөвгтэй ягаан азраг бол Баянгор аймгийн бөмбөр сумын угуул аймгийн алдарт уяаж Жаданбаагийн жимд энзгийн ягаан азраг байна. За Баянгор аймгийнхаа баяр наадамд одоо нэг төрүүлж хоёр харигдсан аймгийн бүсийн чанартай шигшмэл урд уралдаанд одоо олон төрүүлж харигдж ирсэн ийм азраг өнөөдөр одоо аргагүй бас бүр зааж сайхан уралдаж байна. За Баянгор аймгийнхаа баяр наадамд одоо 2018 онд харигдж ирсэн баха. За бүсийн чанартай олон наадмуудад одоо төрүүлж харигдсан одоо амар хоёрын гоё ялуун гэдгээр нь одоо манай мөрсөн сайн мэднэ. За аливаа азраг одоо энэ дунд явж байна. За Наран гэрлийн зээр дазраг өнгөрсөн ирээ. Аранга аймгийн Батцангил сумын угуул уяаж Наран гэрлийн зээр дазраг өнгөрсөн. За амаг зүүн дээр Баянгор аймгийн Баатхан сумын Улсын авраг малчин Сэмнэгийн хүү аймгийн алдарт уяаж Сумын зан Сэмнэгийн болч сүхийн буян зээрд гэдэг газар одоо ногоон жижиг нөтөө явж байна. За амаг зүүн дээр хараа зураг бол Баянгор аймгийн Баян цагаан сумын угуул аймгийн алдарт уяаж Харамчгийн дэхвтийн хүү Дөрвөд дөржийн шамт саргадаг азраг одоо амаг зүүн дээр явж байна. За дөрөвдөр одоо түрүүний одоо Жаргалан сумын аймгийн алдарт уяаж морин спорт ууштай холбооны дөрвөн давгийн сайн бэлгийн хул азраг дөрөвдөр. За Жаданбаагийн жимд энжгийн ягаан азраг 5. За Баян Боловсрын аймгийн алдарт уяаж Бадамсэдийн давг азраг хол азраг 6
6 дээр явж байна. За улаг газарыг Баян хонгор аймгийн Хүрээ сумын өгөөд аймгийн алдарт Чулуун хүүгийн Баян мөнхөд уяас болгон тааруулж байгаа. За энэ араас одоо Баян хонгор аймгийн Үлчит сумын анх хоёрын хараа зэрэг ороод ирлээ. За энэ ногоон чөчөд нүдтэй сартай жижиг хараа зэрэг бол Үлчит сумын уяаж анх хоёрын хараа зэрэг 2020 онд одоо Баян хонгор аймгийн Баяр нааданд аман үзүүнд ордолж байсан. За бага насндаа Баян хонгор аймгийн Жаргалан цөм зохион байгуулагчийн Бүсийн уралдаанд харигдж байсан. 2019 онд Баян хонгор аймгийн Шаргалуулт цөм зохион байгуулсан Баян хонгор аймгийн Төвийн Бүсийн уран мөрдийн уралдаанд харигдж байсан. Ийм уртаа азаргаа. За наагур ногоон хамгаалалтын өвчтөй бороо зэрэг бол Баян хонгор аймгийн Жинс цөмийн уяаж Батгэрлийн бороо зэрэг орж ирлээ. За энэ бороо зэрэг бол өөрийнх нь унган азаргаа 2015 онд одоо Баян хонгор аймгийн Номгон ярхны урд одоо Хаврын Бүсийн уралдаанд соёолоо харигдаа тэр жилээ Үлжид цөм зохион байгуулагдсан Шевзэрдийн урд Баян хонгор аймгийн одоо Хаврын Бүсийн уралдаанд харигдсан Батгэрлийн одоо өөрийнх нь урдан бороо азарганы төл за энэ жил одоо гачиг азаргаа байхаа одоо өөрийнх нь хүүс өчн доо гэж одоо хүүхэд унж ордлуулж байгаа. За үзүүрийн 6 азаргач нь арга азаргануудаас жоохон зай аваад хэллээ шүү. За Аранга аймгийн Батцэнгэл сумын бол Наран гэрлийн дээр азаргач одоо өнгөрсөн ирээр явах шиг байна. За наагур хар азарга бас одоо хөшөөлгөөд байна. За ингээд Баян цагаан сумын Жирмөдөрч азарга Аранга аймгийн Батцэнгэлийн Наран гэрлийн дээр азарга Баян хонгор аймгийн Жаргалан сумын Даврын сайн билгийн хул азарга Жинс сумын Батгэрлийн бор азарга Бүлгэр сумын Жаданбагийн жимэд эмзгийн яга азарга Үлчит сумын анх хоёрын хар азарга Баацгаан сумын Сэрнэгийн болцгийн Буян зэр гэсэн азаргнууд одоогийн байдлаар урт азаргны уралдааныг одоо өнгөлөөд явж байна. За энэ давг газрын хул азаргын азарга явж байна. За энэ араас Баян хонгор аймгийн Богд сумын уяаж Дандарын жүлтмийн цоогор азарга орж ирлээ. За цоогор азаргыг Баян хонгор аймгийн Богд сумын угуул аймгийн алдарт уяаж Бүвээ мамын сумын одоо уяас болгоны тааруулдаг. За одоо бага наснаас хойш аймаг бүсийн янартай наадам жил дараалал харигдж байгаа юм урт азарга 2019 онд одоо Баян хонгор аймгийн Баян говь сумын зохион байгуулагдсан Бүсийн уралдаанд одоо шүтлээ харигдаж 2020 онд Баян хонгор аймгийнхаа Баяр нааданд соёолоо харигдаад өнгөрсөн жил одоо аймгийнхаа 80 жил хонгорын шигнэл урд уралдаанд одоо соёолоо харигдсан. За одоо аргагүй одоо энэ цагт одоо сонгор нутгийн одоо урдаа азаргнуудын өнгийг тодорхойлж байгаа одоо идэрхийн юм урдаа азаргаа. За энэ наагур хоёр борлог азар ороод ирсэн байна. За энэ Баян хонгор аймгийн Баацгаан сумын аймгийн алдарт уяаж Лавгийн Эрдэнэтийн борлог азар орж иржээ. За энэ борлог азар Хэмтэн аймгийн Баян утга сумын одоо унгаа азар байгаа. За энэ борлог азарганы одоо төрсөн ах нь Баян хонгор аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт уяаж Жамчин гэрэл мөнхийн борлог гэж хязгаарлал наснда аймгийнхаа Баяр нааданд ам хүзүүнд урдлаа соёолон одоо аймагтаа төрүүлж исэн одоо Жамчин гэрэл мөнхийн борлог азарганы төрсөн дүү ийм азарг байгаа. За хажуу талд нь явж байгаа цоогор азарг бол мөн одоо Үлжид сумын аймгийн алдарт уяаж Намжилмаагийн Эрдэнэтийн цоогор азарг явж байна. За энэ урдтай хатгуу зүрхтэй шарга азарг бол Баян хонгор аймгийн Баян сумын угуул аймгийн алдарт уяаж Жигмэдийн зэрэмчийн шарга азаргын ард явж байна. За шарга азарг бол Баян хонгор аймгийнхан Баяр нааданд одоо соёолоо харигдж байсан. 2016 онд Баян сумынхаа одоо түүхтэй аймгийн бүсийн уралдаан шүтлэн ам үзүүнд оролцож байсан юм азарг байна. За энэ шар зэш нэмнэтэ хүрээ азарг бол Баян хонгор аймгийн Баацгаан сумын аймгийн алдарт уяаж Банзрагчийн Батгүйгийн Даншиг зэрэг азарг байна. За 2014 онд одоо Баян хонгор аймгийн Ламынгийн Лавсан өнгөн жанцангийн мэлмиг хийсний 375 жилийн оюун бүсийн уран мөрдийн уралдаанд одоо шүтлээ харигдж байсан. Одоо өөрийнх нь унган дамгтай юм одоо байгаа. За 2015 онд одоо аймгийнхан Баяр нааданд харигдсан аймгийн бүсийн чанартай нааданд одоо олон төрүүлж харигдсан ийм азар байгаа. За энэ уртлын азарган дээр алаг азар ороод иржээ. Баян хонгор аймгийн Жинс цумын угуул сумын алдарт уяаж Батуултын анх хоёрын алаг азаргаараас орж ирлээ. За энэ одоо Сүхбаатар угшилтай азар байгаа. 2019 онд одоо хязгаарлал үрээ Баян хонгор аймгийн Номгон ярхны урд одоо Хаврын бүсийн уралдаанд төрүүлээд Баян хонгор аймгийн Бүлгэр сум зохион байгуулагч Хаврын бүсийн уралдаанд харигдж байсан. Тэр зунаа одоо аймгийнхан Баяр нааданд харигдаад соёолон мөн одоо аймгийнхан Баяр нааданд харигдсан. Өнгөрсөн жил одоо аймгийнхан 80 жилийн шигшүүл урд уралдаанд одоо бас аман үзүүнд урдсан ийм урдаа азар байгаа. За алаг азар урагшаа тэрний тав азарган дээр ороод ирсэн байх шүү. За 3 дээр нөгөө анх хоёрын сартаа хар азар хийвэрээ. За 2002 онд одоо аймгийнхан Баяр нааданд харигдж ирсэн их жаргалын моцрог гэж залуу одоо бас уяас олгыг тааруулдаг. Энэ одоо урд азар өнөөдөр бас тэрхний үдэ азартаа гараад улрлаа. За бор азарч бас одоо тэрхний үдэ азарт руу хивээрээ яваа. Жинстэй одоо Батгэрлийн бор азар гэж Батгэрл уяач бол одоо 2014 оны одоо Ламынгийн 375 жилийн оюун бүсийн уран мөрдийн уралдаанд Баян хонгор аймгийн Үлжид сумын угуул аймгийн алдарт уяаж Жамин Далжин гамбалтын шарга азаргыг одоо 6 турдлуулж байсан. За одоо аймгийн бүсийн чанартай нааданд олон мөрөдөө дөрвүүлж харигдсан ийм одоо бас цаа уяачаа. За Дандарын жүлтмийн цоогоор азар
Урагшаа зүтгэлээ. За бас газар болоогүй. Мордууд маань одоо цагаан удаг өнгөрөөд дээш өгсөж байна. За мордогийн байдлаар одоо тархины цаазраг бол 90 жоохон заавад хэллээ. За баян цагааны нөгөө чөрмөдөр чараа зарч ирээрээ. Арангаа матцингийн аран гэрлийн хүрээ зарах ирээрээ. За жинс сумын бат гэрлийн бүр азраг. Мөн одоо жинс сумын Батуултын анх хоёрын алаг азраг, үлзийт сумын анх хоёрын сартай хараа азраг гэсэн азрагнууд 5 азраг одоо жоохон арын эзэн азрагнуудаас жоохон салж байна. За энэ ард дээр одоо Бөмбөр сумын аймгийн алдарт бай Жаданбагийн Жимэд янзгийн агаарах аргагүй бүр зааж уралдаж байна. 2014 оны одоо энэ шүтлүүрээ явахаа. Аймгийнхаа баяр нааданд одоо 1 дөрвөлж 2 харигдсан. Аймгийн мөсийн жанартай нааданд одоо олон дөрвөлж харигдсан. Ийм урдаа азаргаа Дорнод аймгийн Бихүтгийн Бихүйг гэж хүний унгаа азарга баха. Баянгор аймгийн Галууд сумын ууг бол Мегмарын Баатар чулуун гэдэг хүн одоо шүтлүүрээ Баянгор аймаг татвар авчирч байсан ийм одоо урдаа азарга байна. За үзүүрийн үедээ азаргач чинь арын үедээ азаргануудаа бас нэлээд сэрэг болоо явчлаа шүү. За одоо урдаа азарганы уралдааныг Баянгор аймгийн Баян цагаан сумын ууг бол аймгийн алдарт байж Аривчрын Бихүтгийн хүү Жүрмөдөр чаар азарга өнгөлөд хэллээ. За Баян цагаан сумынхаа баяр нааданд одоо соёолон дөрүүлсэн, өнгөрсөн жил одоо сумдаа дөрүүлсэн. За одоо ийм урдаа азар байна. За мөн зүүн дээр Арангаа аймгийн Батцингил сумаас одоо өнөөдрийн нааданд зорж иж уралдаж байгаа. Наран гэрлийн нэр дазраа мөн зүүн дээр одоо гарсан цагаас хойш өнгөлж одоо сайхан уралдаж байна. За цаагуур алга газар одоо бас сайхан урагшаа зүтгэж байна. За Баянгор аймгийнхаа баяр нааданд одоо жил дараалан айрагдж байгаа хурдан азаргаа. За хараа зэрэг одоо хүүхднээс хэтрих амын ангаадлахтаад байна да. За ингээд үзүүрийн 5 азраас алаа явчлаа. За одоо жоохон сууч харуулъя. За 6 дээр Бөмбөр сумын аймгийн алдарт Жаданбагийн Жимэд янзгийн ягаа азраг. 7 дээр Богд сумын Дамдрын Жүлтмийн цоогоор азраг за урагшаа явлаа. За арын азрагнуудаа нэг халуур харуулад урагшаа. За 8 дээр Баянбалаг сумын ууг аймгийн алдарт байж Давг газрын алаг азраг. За 81 номертой Баянгор аймгийн Бөмбөр сумын ууг аймгийн алдарт байж Лувшин дэшийн хамгааллын зэр тазаа урагшаа орж ирсэн байна. Мөн одоо Эрдэнэ цогц сумын ууг бол Чагнаад орж ирээд урагшаа орж ирсэн байна. За арын азрагнууд одоо ингээд явж байна. За урагшлаа. За энэ ард Баянгор аймгийн Батуурын эцсийн дарга Эрдэнэцэн давгийн Батуур алтар гэдэг газар ингээд явж байна. За соёолын насандаа Баянгор аймгийн Байдраг сумынхаа баяр нааданд төрүүлж байсан. Сумынхаа баяр нааданд одоо бас төрүүлж харагддаг одоо ийм урдаа азар байна. За цаалт 03 номертой Баянгор аймгийн Баян сумын ууг бол Гандулгын Шивчин дөржийн зэр газар байна. За 2020 онд Баян сумынхаа баяр нааданд харагдж байсан. Сум орон нутгийн сандартай нааданд олон төрүүлж харагдсан азар байна. За нөгөө Банзрагчийн Батхүүгийн Даншиг гүрэн гэдэг газар чинь явна да. Засгийн газрын тогтоолтой улсын бүсийн уралдаанд одоо харагдаж байсан Хонгор нутгийн унгаа азаргаа 2014 оны одоо шүтлүүрээ Ломын нэгнийхээ Даншиг нааданд харагдаж байлаа. За Банзрагчийн Батхүү гэдэг хүн одоо бас аймаг бүсийн чанартай наадмуудад одоо олон мөр төрүүлж харагдсан. За одоо Ваацхан сумын одоо шилдэг сай байж тэнийгээ. За энэ наадалд одоо энэ Баянгор аймгийн Баян сумын Жигмэдийн Ференчийн 2 азар одоо хоёулаа энд явж байна. За Шараг азар, Зэр азар газар 2. Хоёулаа одоо Баянгор аймгийнхаа баяр нааданд одоо бас айргаж байсан ийм азаргнууд байна. За энэ одоо Ваацхан сумын аймгийн алдарт байж Лавгийн Эрдэнэ нутгийн борлог азар энд явна. За энэ жил одоо авчиг азар байгаа. Өнгөрсөн жил одоо аймгийнхаа 80 жилийн шимлэр дурлалдаанд 6 авсан. 2019 онд Баянгор аймгийн Галууд сумын зохион байгуулагчсан бүсийн уралдаанд айргаж байсан. Хэмтэн аймгийн Баян утга сумын унгаанд ийм азар байна. За энэ Баянбалгийн Давг газрын хулалаг азрагны хөл жоохон сааржээ. 2019 онд Баянгор аймгийн Галууд сумын зохион байгуулагчсан аврын бүсийн уралдаанд соёолон төрүүлж байсан азраг шүү. За улаан зарлагны уяа Хүрэмэр сумын ууг аймгийн алдарт байж Чулуун хүүгийн Баян мөнх гэж хүн одоо уяа солгонд харуулж байгаа. За үзүүрийн эдэ азрагч нь араас нь нөгөө Богдын Жүлтмийн цоогоор азраг яваад очжээ. За аргагүй энэ дэнж дээр айргаж исэн азраг аргагүй 2020 онд одоо Баянгор аймгийнхан баяр нааданд одоо хязгаарлаа айргаж байсан. Өнгөрсөн жил соёол үрээ аймгийнхаа энэ жилийн шигшмэл урдуралдаанд айрагдсан. За цоогоор азрагны одоо төрсөн ах нь одоо бүү юмын сумьягийн буурал гэж одоо бас Хонгор нутгийнхаа баяр нааданд мордсон болгондоо төрүүлж айрагддаг одоо ийм хурдан буурал мөрний одоо эцэг солиог төрсөн дүү нөхөө.
За Бүүмийн Сүмья гэдэг уяаж одоо 2016 онд одоо Баянгор аймгийнхан богд сумаас одоо улсын нааданд очиж морь уралдуулж Баянгор аймгийн богд сумын аймгийн алдарт байж Дэнгэн Монголтой хонгоролцсон үрийг одоо улсын нааданд шүтлэн харигдуулж байлаа. За дараа жил нь 2017 онд одоо улсын баяр нааданд одоо хонгоролцсон үрээ хязгаарлан харигдаж мөн одоо хонгор даах одоо бас төрийн наадмын дэвжэн дээр төрүүлгэж байсан. Одоо хонгор нутгийн шилдэг сая байштай нэг. За ингээд үзүүрийн хоёр газар жоохон салж эхэллээ. За Баянгор аймгийн Баян цагаан сумын уугуул аймгийн алдарт байж Аривжирийн Бэх хотын хүү Жүрмэд дөржи хараацрах Баянгор аймгийн Жинс сумын уугуул сумын алдарт байж Батолтын анх хоёрын алаг гэсэн хоёр газар одоо холбоотлогоод өгсөж эхэллээ. За алаг алаач одоо аргагүй энд одоо даван дээр олон уралдаад үтсэн хавлангаа мэдж байгаа газар одоо холбоотлогоод аваад зүтгэх байхаа. Баянгор аймгийнхан баяр наадмыг хязгаарлан соёолоо харагдсан. Өнгөрсөн жил хавчиг газар одоо аймгийнхаа 80 жилийн жигшмэл урд уралдаанд одоо дарсан талд болсон уралдаанд аман үзүүнд урдалсан. За аймаг бүсийн чанартай наадам нийтдээ одоо нэг төрүүлж дөрвөн харигдаад байгаа одоо энэ цагийн өдөрхөн урд азаргаа. За өнөө жил одоо дүнсэр 7 настай болж байгаа юм азар байгаа. За Сүхбаатарын өгшөлтэй Баянгор аймгийн Баацхан сумын уугуул аймгийн алдарт уяаж Цэрэнбүтийн Саранбаатар гэдэг хүн одоо Сүхбаатарын аймгаас анхавцарч байсан ийм урд азаргаа. Аргагүй нэг давтай юм гэдэг бол давтай л байдаг юм байна. Өнөөдөр одоо бас энэ урд азарганы уралдааныг араас гараад одоо нүүр хүн шиг туглаад өнгөний азарган дээр өрөөд ирлээ. За хар азарга бол одоо аймгийнхан баяр нааданд анх удаага ирж уралдаж байгаа юм азарга байгаа. За өнөө жил одоо бас долоотой болж байгаа азарга шүү. Сумдаа соёолон дөрүүлсэн. Өнгөрсөн жил хавчиг азарга одоо мөн сумдаа дөрүүлсэн. За говийнхоо хэдэн сумдуудад одоо бас хурдан байгаа юм азарга. Өнөөдөр одоо бас аймгийнхан баяр нааданд одоо өнгөн сайхан уралдаж байна. Баянгор аймгийн Баян цагаан сумаас одоо мөргөлж ирээд аймгийнхан баяр нааданд харигдуулсан уяаж одоо одоогийн байдлаар байхгүй. За өнөөдөр одоо Аривжирийн Бэх хот гэдэг хүн одоо бас адуун сүргийн манлаа азаргаа харигдуулж магадгүй боллоо. За одоо аймгийнхан ламын гигэний дан шиг шигшмэл уралдаг гэдэг одоо аймаг зохион байгуулагдаж байгаа уралдаанууд одоо тогтмол ирж уралддаг одоо ийм сайн уяач аав нь одоо аймгийн алдарт байж Цэдвэн Аривжир гэдэг хүн одоо бас насаараа мөр үйсэн одоо удам дамжсан ийм сайн уяач нараа. Өнөөдөр одоо бас уугунхүү Жүрмэд дөрж байгаа нэр дээр хар азаргаа мордуулжээ. За хар азар амын үзүүн дээр яваа. За алаг азарга бол одоо сэлүүхэн шиг гараа авчлаа. Одоо чихээ гатаад аргагүй нэг одоо энэ давн дээр одоо төрүүлж харигдаж үтсэн азарга шиг явна. За аймгийнхан баяр нааданд одоо төрүүлж үзээг байгаа. Өнөө жил одоо бас төрөө магнаа тодорч одоо алтан жилээр өргүүлэхэд одоо байг газаргүй боллоо доо. За алаг азаргач одоо 2 жил гатгаад сэлүүхэн сайхан байна уу. За улсын баяр нааданд очиод одоо дунд баг дунд одоо 2 сунгаанда усад очиж сунгачаад ирсэн. Аргагүй нэг сайхан байна. За одоо ингээд хурдан азарганы дөрвж холбоотлогоо дээгүүр даваад өгслөө. За одоо мөр өрөөд ирээд харагдаж байна. Одоо тавилангаа мэдж байгаа азаргнууд ч зүтгэндээ. За хар азаргыг хүүхдэн татаад хажууд дэшин замаас гарах гадах юм одоо яадаг юм болоо. За араас нөгөө Баянгор аймгийн богд сумын уяач Дандрын жүлтмийн цоогоор азаргач урагшаа ороод иржээ. За цоогоор азарга бүр урагшаа явуулаа. Цоогоор азарга бөмбөгрийн нөгөө Чин дэнжгийн ягаар азарга хоёр холбоотой явуулчлаа. За үлзүүтийн нөгөө анх хоёрын сартай хар азарга урагшаа явуулчлаа. Харанга аймгийн Батцэнгэлийн нөгөө наран гэрлийн дээр азарга бас энд явж байна. За гасан цагаас хойш өнгөлж уралдсан. За ингээд урдталт чи одоо нийтдээ 6 азарга явуулчлаа шүү. За 7 дээр одоо Жинстийн Батгэрлийн мөр азарга явж байна. За араас нөгөө Эрдэнэ цогтын Чагнаа доржийн сартай хоёр азарч ширэг хүлдээ урагшаа явуулчлаа да. За мөн одоо Харанга аймгийн төвшрүүлэх сумын уугуул Цагаан мэндийн Буян Баатарын одоо унган дамгтай Буян дамгтай тэр урагшаа явуулчлаа. Эрдэнэ цогт сумынхаа баяр нааданд одоо төрүүлсэн. За одоо Эрдэнэ цогт сумандаа бол одоо бас 5-6 төрүүлчгээд байгаа. Одоо мочин наадам болгондоо төрүү магнат урдалж байгаа ийм азар гэсэн. Өнөөдөр бас аргагүй одоо сайхан уралдаж байна. Араас нэлийн ширэг хүлдээ урагшаа зүтгэлээ. За тархины азарга бол нөгөө анх хоёрын алаг азарга хэвээрээ. За ард дээр нь жүлтмийн цоогоор азарга. За Жадамбагийн Чимэд янжгийн ягаан азарга. За үлзүүтийн нөгөө анх хоёрын сартай хар азарга. Харанга аймгийн Батцэнгэлийн наран гэрлийн зэрд азарга. За нөгөө өнгөлж уралдаад байсан хар азаргыг хүүхдэн татаар аваад үлдэж явах яадаг юм болоо. За бас замаас жоохон гарах гээд хоёр тишээ бас гарах гээд тох шиг байна. За ардаас нөгөө Чагнаа доржийн сэртэй хоёр азаргач нь урагшаа зүтгэлээ. За алаг азарга бол одоо бас сэлүүхэн байгаа уу. Хоёр чихтах чгсэн гарааныхаа 6-ыг барайныхаа 6-ыг гарч гисэн одоо бас явна. За араас нь одоо жүлтмийн цоогоор азарга
ам үзүүн дээр орж ирлээ. За одоо энэ жил одоо хавчиг 6 настай азраг байгаа. Аймгийнхаа мөсийн нааданд одоо шүтлэн хайрагдсан, Хязаарлан аймагтаа хайрагдсан. Өнгөрсөн жил одоо соёолон аймгийнхаа энэ жилийн шгшмэл урдуралдаанд харагдсан. Одоо аргагүй урд азрага. За цоогор азрагны уяас олгыг Баянгор аймгийн богд сумын явуул аймгийн алдар туяаж Бүү маамын сүмнэ гэж хүн одоо уяас олгыг тааруулдаг. За цоогор азрагаас ам үзүүн дээр яваа. За 3 дээр нөгөө Бөмбөр сумын аймгийн алдар туяаж Жаданбагийн чимэдэн жигээ азрагч нь аргагүй нэг довтой юм гэдэг довтой л өгдөг юм байна. Одоо аймгийн баяр нааданд одоо төрүүлж хайрагдаж үтсэн одоо ийм азрагнууд одоо дандаа тархинд явна. За энэ дөрвөн азраг бол дөрвөлээ одоо Баянгор аймгийнхаа баяр нааданд хайрагдж байсан ийм азрагнууд байна. За алаг азрагч өнөөдөр нэг үнэн цаахан байна да. 2 жилээс солбож хатгаад л нэг алаг азраг бол арахайтай азрагнаас зайтай. За араа цоогор азрагыг бол нүрэн хүн жоогоо шахаад байна. За чимэн дэмжгийн яга азраг Үлзүүт сумын анх хоёрын хар азраг гэсэн азрагнууд одоо ард яваад байгаа. За энэ сартаа хар азраг бол одоо 2020 онд Баянгор аймгийнхаа баяр нааданд ам үзүүлжсэн Үлзүүт сумын Ирч заргалын Бацэргийн хар азраг гэдгээр нь одоо манайхан мэдж байгаа хаа. За ягаан азраг хар азраг хоёр бол холбоотой одоо ягаан азрагны дашаагийн нэрлээ яваад байна. Одоо энэ ногоон сэживчтэй сартаа хар азраг бол Үлзийт сумын анх хоёрын хар азраг дөрөв дээр явнаа. За арын хоёр азрагч тоогоор азраг бас жоохон зайш авч байна. За одоо ер нь мөр өрөөнд ороход тун орхон боллоо доо. За алаг азрагны уралдааныг одоо өнгөлж яваа. Айдтаа өнөөдөр нэр сайхан мордчихээ. Баянгор аймгийнхаа одоо баяр нааданд төрүүлж үзээг байгаа. Өнөөдөр одоо бас дутуугаан дөрвөж дундураа дөрөх гэж бариныхаа зурхаагаад одоо бас сэтгэж явнаа. Жинс сумын аймгийн алдар сумын алдар туяаж Батуултын анх хоёрын алаг гэж аргагүй одоо энэ цагт одоо бас гарч ирж байгаа. Идэрхэн урдаа азрага Баянгор аймгийнхаа баяр нааданд одоо хязаарлан соёолон одоо харигдчихсан аймгийн мөсийн чанартай нааданд одоо бас олон дөрвөлж харигдсан ийм азраг байгаа. За амаа үзүүн дээр богд сумын уяаж Дандрын жүтмийн цоогор азраг хэвээрээ. За 3 дээр Бөмбөр сумын аймгийн алдар туяаж Жаданбагийн чимэдэн жигийн ягаан азраг. За 4 дээр Үлзийт сумын анх хоёрын сартаа харагсан одоо ингээд 4 азраг арын хитэ азрагнаасаа бүр нэлээд салаа явчлаа. За арын азрагнууд бол зайтай. За одоо мөр баринд орох төгчгсөн. За бид хэд одоо үзүүрийнхээ азрагтаа яваад баринд орохоос өөрцгөө. Арын азрагнууд бол одоо нэлээд зайтай үлдчихлээ. Тоосорн чимээд үтсэг цинцингийн тусал сувдан бүжсэн цэцэгсийн үнцэн боо цаялаа одонгийн утам цаяадангийн тас химэртэй хурдан хүлэг цаяадангийн хөлөс шинширдээ. За урдаа азрагны уралдаан одоо барины зурхаагаад өгсөж байна. За манай наадамч болон зурхаа дээрээ цугларч гисэн одоо жиг дурамтай өнөөдөр одоо бас энэ аймгийн баяр наадмыг Баянгор аймгийн хонгорын урд мөр спорт уяжтай холбоо одоо Баянгор аймгийн цагдаагийн газар Баянгор аймгийн цэргийн анги гэдэг одоо бас төрийн байгууллагуудтайгаа хамтран одоо сайхан зохион байгуулж байна. Наадам одоо зохион байгуул сайтай одоо мөр дагаж байгаа машинууд бүгд одоо зогооныхон цаана дагаж байгаа. За ингээд азрагны уралдаан одоо барины зурхаад ойртож ирлээ. За тоогоор азраг бол араас нүрэнхүү ойртоод байгаа. За одоо үзүүр дээрээ бас яаж уралдахыг одоо бид хэлж мэдэхгүй. За тоогоор азраг өнгөрсөн ивэрээ. Алаг азраг өнгөрсөн ивэрээ. Баянгор аймгийн Жинс сумын явуул сумын алдар туяаж Батуултын анх хоёрын алаг азраг гэж алаг азрагыг ариун санаагийн төр болд гэж хүү одоо өнөөдөр бас онцордлуулж байгаа. За цоогоор азрагыг араас навьж бараг залгах нэ. Цоогоор азрагч өнөөдөр бас ярилцж байгаа юм байна. За алаг азрагыг хөдлөглөө. За энэ динж дээр одоо аргагүй уралдаж сурсан адуунууд аргагүй. За алаг азрагч одоо хүүхэд жоохон хөдлөж байна. За энэ динж дээр одоо хязаарлан соёолносондоо одоо харигдчихсан. За цоогоор азраг одоо мөн одоо бас хязаарлал өрөө аймгийнхан баяр нааданд харигдж байсан. Энэ хоёр азраг одоо ингээд холбоотой арены зурхаар орж ирлээ. За одоо бид одоо ингээд
Үзэгчдийнхээ үзүүрлөө орж ирж байна. За одоо ингээд хурдан азрагны уралдааныг Баянгор аймгийн Жинс цумын уугуул Сумын алдарт уяаж Батуултын анх хоёрын алаг азраг одоо өнгөлөөд орж ирлээ. За аман үзүүн дээр Богд сумын уугуул Дандрын жүлтмийн цоохор азраг. За хоёр азраг. Барин дээр одоо аль нь төрүүлж гიშх нь вэ гэднийг хэдхэн мөчийн дараа харах нэ. За цоохор азрагыг хажуугаар нь зүтгэлээд. За барин дээр одоо аль нь төрүүлж гიშх нь урагшаа яваарай. За Баянгор аймгийн Богд сумын уугуул Дандрын жүлтмийн цоохор азраг түрүү магнат урдлаа. За аман үзүүн дээр Баянгор аймгийн Жинс цумын уугуул Сумын алдарт уяаж Батуултын анх хоёрын алаг азраг аман үзүүнд урдлаа. За айргийн 3-т Баянгор аймгийн Бөмбөр сумын уугуул аймгийн алдарт уяаж Жадамбагийн Жимэд анжгийн ягаан азраг айргийн 3 Баянгор аймгийн Үлзүүд сумын уяаж анх хоёрын сартай азраг хар азраг айргийн 4. За айргийн 5-д ямар азраг ирж байна вэ? За айргийн 5-д Баянгор аймгийн Эрдэнэ цогц сумын уугуул Чагнаа дөржин сартай азраг айргийн 5-д урдлаа. За 6-д Гасан цагаас эхэлж өнгөж уралдаад байсан Арангай аймгийн Батцэнгэр сумын уяаж Наран гэрлийн зэр азраг 6-д урдлаа. За 7-д одоо 81 номертой Баянгор аймгийн Бөмбөр сумын аймгийн алдарт уяаж Лувсан наршийн хамгаалангийн зэр азраг 8-д урдлаа. За өнгөж уралдаад байсан Баян цагааны Жүрмэд дөржин азраг орж ирж байна. За ингээ адун сүргийн манлаа хазраг одоо барианд орж иж Баянгор аймгийн Богд сумын уугуул уяаж Дандрын жүлтмийн цоохор азраг түрүү магнат урдлаа. За баяр хүргье. За баярлалаа. За цоохор азрагныхаа удам мөхшил амжилтыг бас сайхан ярьж өгөөч. Цоохор азраг Богд сумын аймаг алдарч сумынхаа унгаа дуу. Энэ их талаараа дорн говийн дэлгэрэх орсон. Тийм атаагаа. За энэ жилийн одоо хэд давхар уян дээр уралдаж байна? Энэ жилийн одоо 2 дахь давхар байгаа. Сая сумандаа бас нэг наадам төрүүлчихэд ирсэн. За өмнө нь одоо бас энэ динж дээр айргаж байсан. Өнөөдөр бас торгон жолоор үрж түрүү магнат урдлаа тийм ээ. Тий сайхан. Энэ дээр 2 дахь удаага айрагдлаа. Тэгээд аймгийн баярнууд азраг төрүүлсэндээ баяртай байна. За тэгээд цаашаашдынхаа наадамд амжилт хүсье. Олон айраг төрөвхтөрөө. За баярлалаа. За ингээд өнөөдөр одоо бас Баянгор аймгийнхаа баяр наадамд одоо азраг аман үзүүнд турдлаа. Баяр хүргье. За баярлалаа. За алаг азрагныхаа одоо удам мөхшил амжилтуудыг нус сайхан дэлгэрэнгүй яриад өгөөч. Одоо аймгийнхаа баяр наадамд одоо бас өмнө олон дөрүүлж яригдж ирсэн юм азраг байх тийм ээ. Аймагс одоо ингээд нэг зөрөө 5 аман үзүү нэг архит авж байна. За удам мөхшлийн тухайд нь одоо Сүхбаатар. Хиний унгаа азраг вэ? Сүхбаатар. Сүхбаатар аймгийн Дэрэм гэдэг хүний унгаад байна. Дэрэм. За тэгээд аймгийнхаа баяр наадамд одоо бас азраг аман үзүүнд турдлууллаа. Баяр хүргье. Тааштай бас олон дөрвөн айраг бүтээрээ. За баярлалаа. За Баянгор аймгийн Бөмбөр сумын аймгийн алдарт уяаж Жадамбагийн Жимэд анжгийн ягаан азраг одоо бас айраг турдлаа. За баяр хүргье. За баярлалаа. За Харагцсанд баяртай байна. За одоо энэ динж дээр одоо өмнө нь одоо бас төрүүлж яригдж байсан аргагүй нэг довтой өнөөдөр бас сайхан яригдж байна тийм ээ. Өнөөдөр одоо дөрөвдөө энэ динж дээр нэг дөрвөлж 3 харагдаж байна. За одоо аймаг бүсийн чанартай наадамд нийтдээ одоо хэдэн одоо төрүүлж одоо яригдж байна? 3 дөрвөлж 7 харагдсан аймаг бүсийн наадамд. За унгийн эзэн Бихүтийн эзэн тий Бихүтийн Бихүй гэдэг. Дорнот аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт Бихүтийн Бихүй гэж юм баг. За өнөөдрийн одоо бас наадмын зохион байгуулалт хэрэг болж байна. За наадамч олондоо бас сайхан мэдчилгээ дэвшүүлэхгүй юу? Энэ Баянгорчуудаа Бөмбөр сумынхандаа сайхан наадмын зохион байгуулалт сайхан болж байна. Сайхан наадараа гэж та. За баяр хүргье. Төшөө олон наадмаас айраг түрүү аваарай. За баярлалаа. Танаас амжилт хүсье. За архи мөндөд үзэгчдээ Баянгор аймгийн баяр наадмын одоо адун сүргийн манлаа азрагны уралдаан барианд орлоо. За азрагны уралдаанд Баянгор аймгийн Үлзүүд сумын уяаж анх хоёрын сартай хар азраг айргийн 4-т урдлаа. За баяр хүргье. За баярлалаа. За хар азраг одоо өмнө нь одоо 2020 онд Баянгор аймгийнхаа баяр наадамд одоо амун зүүн турдалж байсан азрагаа. За тэрнээс хойш одоо бас өнгөрсөн жилүүдэд яаж уралдав? Өнөөдөр одоо хэд дахь давхар уян дээр Энэ 2 дахь давхар уян дээр ирж байна. За өмнө нь хаана уралдаад ирсэн бэ? Баян зүрхийн хонхор. За Баян зүрхийн хонхорт яаж уралдсан бэ? 5. За хар азрагныхаа удам мөхчлийг нэг сайхан яриад өгөө. Дорнтын цагаан аваа. За одоо бас аймгийн бүсийн чанартай наадамд одоо олон төрүүлж яригдж ирсэн азраг баг тийм ээ. За тэгээ өнөөдөр одоо бас энэ ардын явсалынхаа 100 жил Баянгор аймгийн баяр наадамд одоо бас азраг яригдууллаа. Баяр хүргье. Тэгээ цаашдаа бас олон яриг түрүү аваарай. За баярлалаа.
За Баянгор аймгийнхаа баяр нааданд одоо азар гарагдууллаа. Баяр хүргье. За баярлалаа. За өөрийгөө одоо бас үзэгчтэй сайхан танилцуулаарай. За би намайг Баянгор аймаг Эрдэнэсгцэн яач бүрийн болд гэдэг юм дээ. Аа. За хээр азаргууд шагнаадурж гэдэг хүний нэрээр уулцсан Тий. юм. Би дүүгийнхаа азаргыг тасч авсан юм аа. Хайргийн товлолоо сайхан байна. За удам хөшлөгийн сайхан яриад өгөөч. За. Төв аймгийн Баян цагаан сумын Жамбал сүрэнгээ чайтай. Унгаад соён бүрийн азарганы төлийн хангаа өрөө ингэж азарганы төл байгаа юм аа. Одоо энэ жилийн 3 дахь давхар үе. За өмнө нь яаж уралцсан бэ? Энэ ерөнхийдөө сум орон нутгийн хэмжээнд 10 уралдаж 9 төрүүлж нэг айр хичээд байгаа азар байгаа. Тэгээ энэ жилийн хувьд 3 дахь давхар үе. За өмнө нь одоо бас хаана уралдчаад ирв? Сая- Наадмын тухай. Цагааваад эхлэхээ наадам төрүүлээд самгар хайрханд ам үзүүлээ. Тэгээ 3 дахь давхар яриагаа ирж ардын өлсгөлтэй хайргдууллаа. Баяртай сайхан байна уу? За өмнө нь одоо бас Баянгор аймгийнхаа баяр нааданд мөр уралдуулж юу? За ерөнхийдөө миний бол хамгийн том наадам л энэ аймагт ганц яриад тагтаа ярьж хайргдууллаа. Баяртай байна. За баяр үргээ одоо өшөө олон наадмаас хайрыг түрүү аваарай. За баярлалаа.